Монголын кикбокс тулын суртын албаа. За кикбоксийн бага ер нь Азийн ахтвар наадамд бага бүрдүүлэхдээ тай боксоос гадна кикбокстэй илүү анхаарал хандуулж гисэн. Кикбоксийн спортод медаль хүртэх, тагс финалчлал гарах, цаашлаад алтан медалийн төлөө өрсөлдөх ийм л одоо болцооны тамирчдыг бэлтгэхээр анханасаа одоо төлөвөө ажилласан. Тэгээд ингээ кикбоксийн төрөлд дөрвөн тамирч нь одоо яа солигын тааруулж оролцуулсан байгаа. За энэ 57 кг хэмжээнд бас анхудаага одоо оролцож байгаа Монголын тамирчин Жулуун Баатарын шижир эрдний тамирчин харагдаж байна. За энэ Хүүх Булангаас гарч одоо тулалдж байна. Хүүхэнгийн одоо вилитэй хүүхэнгийн одоо толгойн хөлийн хамгаалалттай энэ тамирчин. За бас л одоо суглах хатуу таарсан Таиланд улсын тамирчин Пон Пон гэдэг одоо энэ тулаан спорт сонирхолтой сайн мэдэн дээ. Таиландын алдарт Лумпини одоо цэнгэлт хүрээлэн төрүүлж исэн. Нэгэд Таиланд улсын л одоо авраг Таиланд улсын нэг нэмрэл Лумпини гэдэг төр стадионд явчлаа тулалдаж энэ төрүүлдэг юм. Юу та тогтсон одоо зэрэглэлтэй. Тэгээ энэ тамирчин бол Пон Пен бол энэ Лумпини стадионд бол аврагч исэн юм тамирчин. За урд нь яг энэ яг энэ Таиландын шигшээ өгтөгтэй бид нар ч бас хамтарсан бэлтгэл хийсэн учраас урд нас энэ хоёр бас уулзаад харин тоглож исэн. Нэг ямар хөө тоглолт бол мэднэ. За арга дашлагын хувьд бол Таиландын тамирчин үнэхээр илүү олон тулалдсан, олон жил хичээлж байгаа юм тамирчин байна. За шижир эрдний мань хувьд энэ жил одоо 19 настай. Анхудаага бас Азийн наадамд кикбоксинг төрлийн одоо логик төрлийн 57 кг хэмжээнд өрсөлдөж байна. Гэхдээ энэ өндөр зэрэглэлийн тамирчинтай төвчтэй өөрсдөө харж байгаа. Сайхан одоо айж мэрэгэдэх юм байхгүй, сайхан тулалдсан. Ер нь яг манай шижир эрдний одоо давуу тал гэдэг юм уу та сэтгэл зүйн их бэлтгэл сайтай ямар ч хүнээс тийж айж мэрэгэдэйдгүү. За мэдээж энэ оролцсон тэмцээний тоо, оролцсон өөртөө хөрөнгөлүүлсэн дуршлагаар бол баг. Мэдээж энэ одоо тулаан бол түнд асар их одоо дуршлаг өгсөн нь бол дамжиггүй. За энэ тоглолтын нэгдүгээр үе харагдчихээн. Аль аль нь бол одоо их хүчтэй юм тамирчид. За ялангуяа шижир эрдний урд гарын хажуугийн одоо цогт хүчтэй бол Таиландын тамирчны одоо баруун одоо хөлийн хой төлийн одоо энэ хажуугаас шүглэгшгэлт бол үнэхээр хүчтэй. Дисч гарахад үнэхээр хит биш юм ирдэг. Агивч одоо залуу тамирчин маань бас дисвэр дивчээр гаргаж ирэх. Энэ тэнцвэр өрсөлдсөн байгаа. Ингээд одоо кикбоксийн одоо төрөл бол 2 минутаар одоо 3 үеийн турш өрсөлддөг. За энэ хажуугийн одоо 3 шүгшээс гаднаас энэ болонгийн шүгч гэж байгаа. Одоо цаана нэг номер барьсан шүгч харагдж байна да. За энэ маань энэ хөлийн цохилтыг одоо тоолж байдаг. Энэ маань кикбокс спорт учраас хөл гар бол жигд байх хэрэгтэй гэж үздэг. 50-50% одоо давталгааны хөлбөр байх хэрэгтэй. Тэгэхгүй одоо дан одоо гараараа давтлаад давтлаад байвал бас оноо өгдөггүй. Тэгээ хөлийн одоо тэр оноо хасагдахгүй бол одоо раундын төгсгөлд оноо хасагддаг ийм одоо шүүлттэй. За энэ дээрээс залуу тамирчин маань энэ одоо хүчтэй тамирчинтай бол бас сайхан өрсөлдсөн байгаа. За тэр бол Монголын одоо тамирчны үзүүлэлтэй. 8-аас дээш одоо амжилттай өчлөх хэрэгтэй байдаг. За өөрийнхөө одоо хөлийн цогцолтуудыг бол амжилттай хийсэн харагдаж байна. За ингээд бол үнэхээр бас дуршлаг дутсан. Дуршлаг дутч бол бас энэ тамирчид энэ тэнцүү дөрөвөөр өрсөлдөж оноогоор хожигдсан. За энэ Таиланд тамирчид жинтэй бас төрүүлж бас их шуугаан тарьсан ийм одоо үйл явдал болсон. Тэгээ хацгуул байна л да тийм ээ суглаа бас хатуу таарч байгаа. Их гатуу хэрвээ өөр одоо зооноос суглаа таарсан бол үнэхээр одоо медалийн боломжтой бол тамирчин байсан манай шиг ирдэнэ.